сайн байцгаана уу эрхэм үзэгчдээ уралдаж хагаад ухарч тавхдаг үйлч мөлхөө төрүүлж ирдэг алгаан дашин тандганан бүжгэлдэг азын бөмбөгөө амандаа хийдэг хүн бүрийн харийг булаасан хөгжилтэй хөөрхөн дүндрийн маань оролцдог манцуутай тамирчин нэвтрүүлгийн маань нэгэн шинэхэн дугаар эхлэхэд бэлэн болоод байна. Би бүр ингээ хамт наалтцсан яг ингээд 6 дахь дугаараа эхлүүлж гин. Гэмдэл санхуд юм уу чинь бүр яг ингээд царч үнлээ. Тэгээд энэ яг хаана ямар газар ирсэн нэ гэдэг бодохгүй таавахгүй дээ танилцуул энэ бүр яа маш гоё сонирхолтой газар байна. Ер нь бол толомийн зөв хөлийг хүүхдэд дандаа жоохон хүүхдэд гэж ойлгоод байхгүй бид нар ч гэсэн хөгжилтэй хэрэгтэй шүү дээ. Тэгээд газар суугаад уухгүй шүү дээ. Бүжиглэх биш. Иймэрхүү газар бас өөртөө чөлөө цагийг өнгөрөөгөө тоож наадах хэрэгтэй. Зүгээр энэ энийг л а энийг л үү? Аа за за за. Хамруу ингэж татсан байгаа. Аа за за за. Одоо тийг яхах лээ. Шууд татах нь уу? Тэгээд энэ гараад тгшилч. Дэлх нь уу? Номаа. Чич юм уу тэр гэнэ. Өөр илүү хүмүүс сонирхохор юм уу? Ямар хөө экстрим юмнуудаа л явъя. За тэгээ. Тэгээ энэ нь тус бүрдээ үнтэй байгаа юу альсгүй л. Үгүй зүгээр яг нөгөө 2 цагийн 27 тэрэл төчгөр авсан гэсэн. Аа 2 цагийн 27. 27 мянган төгрөг 27 төгрөг биш шүү. Нийтдээ хэдэн тоглоом байгаа гэсэн бэ? Аа трамплин хийхээ бол ерөөсө төчгтэй уусаа ойлгомжтой жанхнууд байна. Энэ талдаа болохоор 7-8 төгрөгийн юм уу? Жохо экстрим хатаа юу гэдэг сэргийш маягийн юм. Анза хараа юм байна шүү. За. Жиох яаж юм шиг таштал. А би өөрөө энтэйгээ шууд буух юм уу те? Энд дээр хоёр хүлээ тавьж болно зүтэ. Одоо энэ дэс доошоо буух уу те? А ингэдэв үү? Чигэл таа. Анза. Finally. Юу чадлаа? А цаавар зөвшөөрлөгөөний юу лээ? Ингээд за ерөөсөө хөл гарыг дандаа ээлжлүүлнэ. Гар дандаа ин тэгш байдлаар дэше өгсөн шүү дээ. Ингиш нэг юм. Ингиш нэг юм. Одоо ингиш зүү. Йой! За бэхгэнийхээ галаас барьчлагыг хөлөөрөө шууд жигээд буугаарай. Одоо эндээсээ барьна гэсэн үү? Эндээсээ барьна гэсэн үү? Яа наа хатан энэ. Инга босч болохгүй юу? Болохгүй шүү дээ. Шууд бэхгээсээ барайл хаашаа унчих зүгээр. Яа наа. Зүгээр ээ. За одоо тавьцгаа. Одоо. Сатрана тэ. Одоо гараа. Одоо тавьцгаа зүгээр ээ. Чаднаа юу гэдэг үү? Ээ. Яа наа. Хат модон тавьдаг хүмүүс аа яа. Хамгийн ихнийх нь ерөөсөө ийм л юм байна. За зүгээр ерөөсөө хөлөө жийж суугаад эргээ босно. Ерөөсөө суухтаа ямар ч ихтгэлээ алдаж болохгүй заа. Зүгээр шууд суугаад эргээ босно гэдэгэд. Оо! Зөрхтэй. За суугаа. Би чинь заа ёо. Тэр хэсгийг бичээгүй болохоос би бүр энэ дээр ингэсэн юм чи. Энийг өмсөж хагаад ингэж ингэж хагаад соп гээд. Заа ой тахаа түр хагаан. Згсэн баа шүү. Тэр хэсэг чингүнээ бичээгүй байлаа. Згсэн гүн бөгчдөг хараад тохож үсэх юм. За. Биш та энэ дохор дэрста шившгэн тарч хэдэн мянган краш Аллаа та. Оо шиа цохоно. Баруун нараа цохлоо. Оо, залуу 100 хит гарах хэрэгтэй лээ. 350. Тавгүй дээ. Кофе шоп байна. Оо, энд дэ кофе шоп гэдэг юм штэ. Лей кафе. Одоохондоо кофе авахгүй байгаа. Ундаа уу. Тэр бол пранк гэсэн маань. Оо, тэгтээ гоё зарим хтэй юм биш. Хайр дурлалаар үргэлж бий болохож байгааг та бүхэн ч гэсэн. Оо. Өнөөдөр төрсөн өдөр хүлээн авалт. Хүмүүчлэн зүйлүүд авч байгаа гэсэн тэрний ха талаар бас гоё үзэгчтэй мэдээлэл. Захиалга бол авч байгаа. VIP өрөө бол такс
төсөхөө байгаа. Энэ би айфон уу тийм. Манайхаас зүгээр доороос хүүхдийнхээ тасалбар авах гэж юм бол ерөөсөө энэ өрөөндөө 2 цагтай хангалттай хэдэн хэрэг хугацаанд зааж сууж иж болох. Хүүхдүүд нь ингээд тавлаа аав ээж нэрний дээр яриагаа өнөглөж ч юм уу тийм байдлаар яв. Дэлгэрэнгүй мэдээллийг Facebook хаягаараа. Kite World. Аа итгэв. Үзэгчдтэй зориулаад та манайх 5 дугаараас эхлээд гарын бүгдэг болсон. Тэгэхээр Kite World-оос үгөх гарын бэлгийг юу үгэ гэж бодчихэ. За би бол бодож байгаа яа. Би боддгийн. Тэг, ер нь бодоод байдгийн. 5 хоног 2 цаг тавлах эрх юм бичгтэй тий ваучер хүлээлгийг бодож байгаа. Тэгээд тэгэхээр та нар бас хайчуу инстаграмаа дагаарай. Эндээс шагналаа аваарай гэж хэлмээрээ. Бара хөтлөө өчөж юм шүү. Тий за тэгэхээр энэ хүү газар нь яа бид нар онцолж ирсэн бэ гэхээр хамгийн гол нь бүх насныханд зориулсан байгаа. Одоо би жишээлбэл 50 талын наслж байна. Тий тэгэхээр надад бол маш сонирхолтой байна. Их орж ирэнгүүтлээ. Өө ин хаан тоглох юм бүх насныханд гэчээд тоглох газар байхгүй юм биш гэдэг юм бол алга бүх юмдэр нь тоглож үзээд ямар сайн дэ сая хүүхдийнхэн хэсэг рүү дэд харуулсан орсон чинь тоглох тоглоом мөртөл байна штэ. Тэгээд хоолндоо идчих боломжтой юм байна. Ундаа усна хангалттай байна. Дэрс нь гоё юм. Зарим гард юм байна. Үнийн дүн хэд байгаа лээ. Тэргээ дахиад 27 мөнгө гэж байгаа ажлын өдөр. Амралтын өдөр болохоор 2 цаг хөрөнгө мөнгө гэж байгаа. Тэгээ хэрвээ чиний төрсөн өдөр байх юм бол чи төрсөн өдрийг авч ирээд 9000-аар 2 цаг таавал. Насны хамаарлалгүй. Хамаарлалгүй. Тэгээ одоо би чийлбэл удахгүй минь төрсөн өдөр болох гэж байгаа. Ирж 9000 төгрөгөөр 2 цаг тоглох нь байна. За за тэгээд гоё дараа нь маш гоё бас содон сонирхолтой гоё гоё газруудаар яваад маш гоё гоё бэлэг чанартай чанартай бэлгүүдийг өгөөд явах учраас та бүхэн манайхыг дагаад лайк, шир. Баярлалаа.